За, тэгээд hello guys. Би нөгөө нэг юм хэлэхэд одоо ингээ миний ингээ YouTube хаяган дээр ингээд би одоо шинэ бичлэг одоо маргааш хийн, маргааш оройгондоо. Тэгэхдээ би нөгөө үзэгчдийн combo гэдэг бичлэгийг хийн. Үзэгчдийн combo г сонирхоо гэж тийм юм ихтэй. Тэгээд миний тэгээд одоо миний YouTube хаяг юм. Миний Pay хаягийг би өгье одоо. Би PayPal. Миний PayPal энэ Ики Ника гэсэн лөө найз өсөлж явуулаа. Тэгээ найз өсөлтөйгөө нэг чат чдээ штэ. Тэн дээр combo нд орё гэж юм. Тэгээ одоо ингээд одоо миний ингээд бичлэг ингээд орс ингээд миний одоо 1000 gold ны giveaway дээр оролцохдоо гурван шалгуур тавь. За, одоо нэгт нь бол би ингээд надаа ингээд нэг gold өгч тусалсан байх гэж би бодож байна. За, тэгээ хоёрт нь болохоор миний бичлэгэн дээр subscribe дарсан, үргэлж миний бичлэгэн дээр comment, like дардаг үнэч хүмүүстэй, үнэч 10 хүндээ 1000 gold өгөх юм шүү. Тэгээ тэгээд 100 юм уу, 1000 болонгууд та нарын comment ийг уншина. Хэрвээ 100 бол болоод хийгээч хийгээч ингэвэл би хий. 1000 хүрвэл тэгэл. Тэгээд та нарын ханиулсан gold оор би юу хийх вэ гэхээр clan нэ. Clan нэгээд clan д орох хүсэлтэйгээ хүмүүс нь тэгээд ороорой гэж би хэлье. Тэгээд өөр чин одоо миний чат руу шиг combo гэж бичээд маргааш өрөө нэг яг би 10 хүн лам 10 хүн дээрээ л байгаа би. Тэгээ орж combo г сонирхчоод тэгээд би та нарын хандуулсан, яг та нарын comment ийг уншиж болно л доо. Та нарын comment ийг уншаад нэг хэрвээ combo го солих болж би сольж болно. Ер нь бол та нарын л тэгэл дуу шүү дээ. За, тэгээ нэг ийм их юм л доо. Би ерөөсөө ийм байлээ тоглохоос болцсон. Тэгээд одоо нэг юм хэрэгтэй. Тийшээ combo гэж бичээ бичлэн дээр. За, тэгээд хэрвээ намайг дэмжиж donation явуулсан гэсэн би дансаа яа бич. Дансаа бичи donation явуулах гэсэн. Donation явуулах гэсэн би аруулт харуулах тийм. За, одоо чинь энэ 56 57 33 27 ийшээгээ явуулаарай тийм. Мобай данс мас байхгүй. Тэгээд ер нь яванд дараагийн бичлэгэн дээр, ер нь дараагийн хоёр бичлэгэн дээр эсвэл 5 эсрэг 5 хийн бичлэгтэйгээ. Тэгээд та нар like, subscribe, тийм, like, comment тэйгоо тэгээ сайн, ягаад гэвэл би улам илүү урамшаа цаашдаа бичлэгийг хийхдээ хүртэл сайн болдог шүү. За, тэгээд түр бай, маргааш.